Аава, аава, аав. Йоо, яасан бэ? Үгүй, та яагаад миний энэ компьютерийг эвдэж айцсан бэ, аав? Наа чи харин сая нэг CS тоглож байсан чинь энэ шуур гэхээр магааз наваад илгэсэн санагдсан. Зүгээр аав нь удахгүй аваад өгнө зөө шиг. Энэ хүү тэр юу яасан бэ? Аав сайн нэг мах шараад идсэн маа. Тэр мах шарцны доод талын түлэнхийг нь сайхан усаад талхан дээр тавиад идчих. Тэгээ аав нөгөө нэг пиав загас авчих юм миний хүү, нэг хоёр лас пив аав нь яг гоё ингээ хачаа суугаад юм. Үгүй. Би таныг угаасаа ингэж хоол хийгээгүй байх гэж би авчираагүй угаасаа. Би одоо энэгээр өөрөө гарч хоол юм авч идэн дэлгүүр орж. За, аав нь хоол хийгээд өгч юм. За, миний хүү, тэгээ өнөөдөр яг хичээл ном сургууль нь сайн. Сайн, сайн, сайн. Чи нөгөө нэг үерхэд гэдсэн нөгөө нэг хэн билээ, долоор үлээ должмоор хэн билээ, ямар охин билээ? Нөгөө тэр бид хоёр үерхээд байж байгаа шүү дээ. Үерхээ байж байгаа. Тийм. Тэр чи хөөрхөн бөгстэй охин байлээ шүү. Үу яа. Өө ёо, за. Та юу яриад байгаа юм бэ, ааваа? Манай найз зөвхөн гараад идэв юм уу та? Танай ангийнхаа нэг ойроос нэг холбогдож CS тоглоно гэж яасан цаг маганд үзэн үзэн. Таныг суугаа энэ гэдэг тэд нар авахгүй гэсэн. Яаж байгаа намайг тэгж юм. Тий, гачаа суугаа. Хэн тэгсэн? Чимба. Чимба юм? Чимба бацаа чи. Чимбагийн аав нь хэн билээ? Нэгөргөл. Тийм. Инхэрхэлтэй бифтэйгээ болохгүй. Яа. Чимбатай би нэг өөрөө уулзсан зэ. Чи харин юу ямар энэ аавдагаас гараад хоёр лас бий аваад. Үгүй, та ихлэ хоол хийж өгөө. Ой, харин одоо тэгэл хийгээд. Үгүй, чи миний хүн муу юм уу? Муу. Үгүй, чи энэ угаа. Та надад хайртай юм аав? Хайртай. Та тэгвэл угаа. За, аав нь угаа. Би тэгээ би ч аваад өгнө аав зөө. За, би одоо ороо гараад аваад ирье. Үгүй аав, эхлээ хоол хийж авч. Таны нэрийг хөө ML group дээр юу гэдэг гэж Юу гэдэг? Шацаг болсон. Хоол хийхгүй аав дахиж юм сайжрах юм. Таасанаа. Ааваа. Ямар овоо новшнууд бай тээ. Хэн бэ гэдгээ баталнаа. Аав нэрээ нэг хүнтэй танилцсан. За. Яг бар руу орлоо. За. Тэгсэн чинь нэг шугам бай. Оо. Шуван дээр нэг охин ирэх чинь. За. Би чи үүднээр очивол германд гараа ирж ингээ шүгэлтэй флаш гэл тэгсэн чинь хүрээд ир чинь. Оо за. Тэгэл өрөө рүү дагуулж орол. Үүр нь үүр дээр бүжиглүүлээл тэгсэн чинь миний урд ингээл юм юмаа тайлаад. Оо аав. Тэгсэн чинь амдаг. Яа. Анхны харцаар. Яа. Миний хүн ээжтэй бол. За. Миний хүн анхандаа тэгэл эвгүй байвал ихчээгээл доочихгүй. Яг чамаас хоёр дүү л юм байл. Аав нь охидод найр сураагүй шүү дээ. Йоо. Яа, би бол хэзээ ч ээж гэж чадахгүй. Юу өөрөөсөө дүү хүүхдийг юу гэж ээж гэж идэв. Хэрэгтэй байгаа ч та одоо. Хаанд юу хийхээ яваад байгаа. Ас нэрээ тийм ч юм. Үш. Аа. Аав нь өнөөдөр тэр хүнд уулзъя ярьсан шүү дээ. Оо, битгий уулзаа. Байх юм. Үгүй юу. Би тэр нэрдэж уулзахгүй шүү. За, аав нь гэлс тоглоом бол чи гараад гэлс аавтай нэг хоёр пиво аваад аав нь хуучин үед байсан. За за. Хөөрхөн шиг аав нь байсан. Надад янзлаа байж байгаарай. За тийм, чи орж ирээд аавынхаа ойн цөмний сайхан уугаад гарсан. Үгүй, тийм паркетын шалан дээр халтраад байт. Яа. За, эхэл гарчаад юм. За. За, гарчаад яа. За.